За. За, хамгийн эхний асуулт. 660-аас доош мотортой машиныг ямар машин гэх вэ? Хоёр дахь асуулт. Subaru-гийн эмблемд хэдэн тавуун шувуу байдаг вэ? 5. Okay. Аа, маа. Цааш гидэрээ. Хэд билээ? Subaru-гийн эмблемд хэдэн тавуун шувуу байдаг вэ? 3. Амиа. Амиа. Баг тавцсан байлаа. Баг тавцсан. За, Subaru-гийн тавуун шувуунд эмблемд хэдэн тавуун шувуу байдаг? 6. За. За, гурав дахь асуулт. Нэг контейнерт хэдэн машин ордог вэ? Зөндөө орно штэ. Хэдээс хэд ойролцоо? 4-өөс 6. 4-өөс 6 шүү дээ. Энэ зураасан дээр тавьчихсан шүү дээ. За, дараагийн асуулт. EV гэдэг нь ямар машиныг хэлж байгаа вэ? Йоо. За, EV гэдэг нь ямар машиныг хэлдэг вэ? Цахилгаан биш. За. За, ногоон болон хар өнгөтэй дугуйтай машин ямар машин вэ? Үйлчилгээний машин. Үйлчилгээний машин. 5. Эко машин гэж ямар машиныг хэлдэг вэ? Байгаль ээлтэй машин. What? Bro, what are you talking about, man? Ер нь яг ямар машиныг хэлдэг вэ? Тийм машин. Утаа бага гардаг машин. Эко. Эко машинд ямар машин ордог вэ? Эко ч байгаль. Сая асуулт тэрээ юу тийм? Эко машин гэж Цахилгаан машин. За, дахиад. Аа. Эко ямар цахилгаан нөгөө Бензин бага эздэг. За, яг хоёр нэг удаа за. За, баярлалаа. Таны асуултыг жишээ бүр цахилгаан машин болов уу? Ус зөрөгчөөр ажилладаг машин. Хибрид. Тэр даваа эргээд лээ. юм уу? За. Наабыг машины наабыг зам заагчийг дэлхийд хамгийн анх 1981 онд бий болгож ашигласан Японы ямар нэртэй компани вэ? Toyota. You serious? Асуултаа дахиад сонсъё. Наабыг одоо хамгийн анх ашиглаж эхэлсэн, бий болгосон үндэслэгч Японы ямар машин бэ? Ямар компани вэ? 1981 онд navigation бий болгосон компани. Suzuki. Women. Yeah, boy. Дахиад сонсч болох уу? Машины наби буюу зам заагчийг дэлхийд хамгийн анх 1981 онд одоо Японы нэгэн компани бий болгосон. Тэр ямар машин бэ? Ямар компани вэ? Honda. За. Яа. За, дэлхий дээрх хамгийн анхны хайбрид машин 1997 онд бий болсон. За, тэр ямар машин бэ? Toyota. Пүр машиных нэр юм уу? Тий. Приус. За, зөв. Not bad, not bad. Now you. Би явчихжээ. 2025 онд дэлхийн 25 оны байдлаар дэлхийн хамгийн хурдан машин ямар машин бэ? Nissan GT-R. За, бай бай. 25 оны байдлаар гарсан дэлхийн хамгийн хурдан машин. Benz, BMW. Мэдэхгүй. Хамаагүй. Women. 2025 онд хамгийн хурдан машинаар ямар машин тодорсон бэ? 1 2 Bugatti. Зөв байна. Bugatti. Тэгээрэй. 490 км цаг явсан. За. Улсад байгаа нийт машины хэдэн хувь нь Улаанбаатарт байдаг вэ? 50 60%. За, маш төвлөө. За, тооцлоо 61%. Аа. Бараг та. За, найзтай зориулж чадварсан асуултаа тавья. Монголд хамгийн их байдаг машин юу вэ? Приус. Not bad, not bad. Now you. За, танаас ингэхгүй шүү. Хамаагүй ингэхгүй шүү. Бүстэй. 70 70. Чи очиод нөгөөдөр чинь дотроос нөгөө хоёр тоо төгч. Дэлхийд хамгийн их борлуулалттай машин ямар машин бэ? Corolla. Аа, биш үү? Дэлхийд хамгийн их борлуулалттай ямар машин бэ? 1951 оноос хойш борлуул одоо хүртэл борлуулагдаж байгаа машин. Приус. Stop it. Get some help. Машины нэрийг хэлэх юм уу те? Ланд. Nice. Зөв байна. Юу гэсэн бэ? Ланд. Ланд. Оо, энэ чи ямар амар. Би Corolla л гэж бодлоо. Асуулт дуусаа. За, машиныг ямар түлшээр ажиллуулдаг вэ гэнэ? Гурван түлш байгаа. Бензин, түлш. А. Дизель. 95 шаталттай 95 юм уу? А, тийм. За, ганцхан дууссан. За, машиныг ямар түлшээр ажиллуулдаг вэ? Бензин, дизель, газ. Аа. За, машин юуны тусламжтайгаар явдаг вэ? Юуны тусламжтайгаар гэдэг чинь юу гэсэн үг юм? Дугуй. Биш вэ? Амиа. Талаа амиа гинэ. За, машин юуны тусламжтайгаар явдаг вэ? Жоо дэлгэрэнгүй явангуут одоо нөгөө олон юм байгаа штэ. За, тэгвэл машины зүрх мотор. Woke up looking for the broccoli. High key, keep a horn on me. That Kamasi. IP ownership, the blueprint. Машиныг жолооддог хүнийг юу гэдэг вэ? Жолооч. За, зөв. За, Монголд машиныг аль гар талдаа одоо жолооддог вэ? 100 баруун гар талдаа. Аль нь? Аа, зүгээр нь өрүүлийг яриад байна уу? Замын хөдөлгөөн яриад байна уу? Зам. Women. Монгол биш. Замын хөдөлгөөн. Замын хөдөлгөөн бол баруун гар талдаа. За, буруу буруу. Буруу. Тийм шүү дээ. Японы эсрэг хөдөлгөөн. За. Машины арын их гэрлийг юу гэдэг вэ гэнэ? Ухрахын камер, ухрахын гэрэл үү? Emotional damage. Ухрахын камер. Бү бү бү. За. За. Машины арын их гэрлийг юу гэдэг вэ? Арын их гэрэл. Гэрлийг юу гэдэг вэ? Тормозны гэрэл. Яа яа. Sections of the orchestra, as heard from those positions. Now, when played back simultaneously, Амархан асуулт асуув. the sounds are blended together. Нэ за. Юугаар хардаг вэ? Dimension of sound impossible to obtain. Машины хянах самбар. Хурдыг хардаг. Хянах самбар дээр хурд гарна. За. Бигш юм шиг байна. Хурдыг одоо юугаар хардаг юм бэ? What? What? Яг хагас бүү бүү юм. Шууд өөр асуулт. За, тэгвэл штэ. Үргэлжлүүлнэ штэ. За. Машины хурдыг юугаар хардаг вэ? Хурдыг хэлээрэй. 1 За. Нүдээрээ харна шүү дээ. Stop it. Get some help. Машины хурдыг юугаар хардаг вэ? Хурдны самбар. Окей. За, зөв. Хурдны самбар. Хурд хэтрүүлсэн жолоочийг юу гэдэг вэ? Хурд хэтрүүлсэн жолооч юу гэдэг вэ? Хурд хэтрүүлсэн жолооч л гэсэн. Хурд хэтрүүлсэн жолоочийг юу гэдэг вэ? Дүрэм зөрчигч. Оо, ямар сони те. За. Машины дугуйг солих хэрэгтэй хэрэгслийг юу гэдэг вэ? Торцоо. Данхраа торцоо. Одоо өөр юм байх. Машины дугуйнд агаар хийдэг төхөөрөмжийг юу гэдэг вэ? Ноцоос. Юу гэсэн бэ? Агаар хийдэг төхөөрөмж. Насаас. Вэгү вэгү асуулт. Йоо, асаах тийм хэцүү юм бэ. За. Машиныг асаах түлхүүрийг юу гэдэг вэ? Аа? За, хариу хариу. Хариу хариу. Старт. Машиныг асаах түлхүүрийг юу гэдэг вэ? Кондуктор астаачар. Өсөн дээр юм шүү наад арай ондоо юм шүү. Машиныг асаах түлхүүрийг юу гэдэг вэ? Асаах түлхүүрээ. Хөгжилтэй. Юу гэсэн үг юм? Асаадаг юм юу юм? Асаадаг юм аа. Түлхүүр. Юм сони би ёо түлхүүр. Манай асуулт авахгүй. Түлхүүр л юм шүү дээ. Easy асуулт. Машины удаан хугацаагаар байрлуулах Зогсоол. Аа. Аа, юу гэнэ? Зогсоол гэнэ. Машиныг урагш явуулах анхны аргыг юу гэдэг вэ? Нэгдүгээр араа. Тормозын шингэн дуусвал юу болох вэ? Тормоз ажиллагаагүй болж машин мөргөлдөнө. Машин зогсохгүй болно. Хоп хорно юм шиг. Машины хурдаа хянах автомат системийг юу гэдэг вэ? Мэдэхгүй. Хянах. Not bad, not bad. Now you. Асуугаарай. Машины хурдаа хянах автомат системийг Хянах самбар. Алдсан. Бүү бүү. Та Би байна байна. нэг үгүй гарч байгаа шүү дээ та. Одоо би хариулаад хожиж чинь манайхаа. Машины автомат хянах сан юу гэлээ? Хурдаа хянах автомат системийг юу гэдэг? За, манайхаа цуг бөөнөрөө cruise control гэж байгаа шүү дээ.